Заавал сам бүгдээ улаан гамирта тавтай мөрөлт тэгээд бичлэгний thumbnail болсон title-с юу хийх гэж байгааг минь ойлгосон байх. Хүмүүс ингэж бичээлсэн infected effect гэл. Тэнгүүтлээ би ярэ infected одоо ер нь update нэхэр авсан юм бол ер нь юу болж байгаа юм бол гэж бодоод би update-сэн шалгасан чинь бүр аимшигтэй их юм нэгдсэн байлээ. Тэгээд өөрөө ирэхгүй орж үзмээр санагдсан. Тэгээд орж үзцгээе, та нар таалах байх, лайк дараарай, subscribe хийж амжиг үзэж байгаа хүмүүс байхan бат subscribe хийгээрэй. Хөөе. Хөөе. Миний world газар доор орчиж. Миний хийсэн юмнууд газар доор орчиж хөөе. Oh no. Оо за, тоглоом хөгжүүлэгч нар зүгээр миний ингээд хийсэн бүтээсэн юмыг зүгээр шууд дараал дээр нь зүгээр уул тавьчих юм уу? Яац юм бэ? Oh my god. Oh my god. Гэр бийш боох юм бол дэлхийн нөгөө тал руу унчих юм шиг мэдрэмж төрөөд байна. Come on. Хөөй. Та нар намайг гэрээ ийм болгосныг бол мэдлөө. Энэ юу вэ? Гүр ивдэрсэн байдаг наац. Би гэрээ бол амар том болгоод ингээд бүр тээ бүр амар юм хийгээд орхисон бохгүй юу сүулт. Oh my god. Эчээнгэ бүх юмудаа ингээ гой цэгцлээд те. Ингээ бүгдийг гой юм болгоод эчээнгэ битүү шелфүүд хийгээд те. Ингээтууд хадгалдаг, матгалдаг, 100 хнод ингээ тасралтгүй 24/7 ажилтдаг. Амар юм ийм гэл хөвлийн хувц, цууны хувцудаа ялган те. Ингээ тэгээ дээдлийн хоёр давхраа би бүр дундуур нь хан мана өксрээд амар гой төгчүүлээд зүгээр амдрын сух зорилттай мангар гой тансаг зэрэгтэй юм хиймээгээ бодцсон. Come on. Яхо, өөртөө ч бууж үзв. Яур тэнийг юм бэ? Oh shit. Тэнгэр газрын дунд. Oh my god. Am I dead? Hello. За тоглоомыг бүр крашлтан авлаа. Яа. Аа, шигтэй. За өнөөдөр бидэнтэй хамт Мирендагийн цоошин амт бол хам бурхцааны амттай ундаа маань хамт байна. Тэгээ та нар бүгдээрээ амсч үдсэн бах. Тэгээд тоглоом маань маш сонирхолтой юм болчлаа. Тэгээд энэ их сэтгэлийн зовиорыг одоо би бүр ингэтэй бүтэн 3 сесэн, 2 сесэн ч гэдээ явсан тоглоомныхоо хамаг юмыг ингээ алдчихлаа. Би шинээр эхлэхээс өөр ямар ч сонголтгүй болчлоо. Энэ зовлонг минь нэрэ Мирендаа минь хамт байж миний энэ зовлонг надтай хамт хуваалцаад хань болж юм да. Найдс минь. Амьдралда өнгөний гайхамшигт Миренда Pineapples. Oh come on, тоглоом бүр крашлцсан тэхүү. Баахгүй. Нэрэ шинээр эхлэх юм бах та. Бүх юм аа. Ном бүх юм шинээр эхлэхмэргүй. Тулаал. Үүнээс хойш газар байхгүй, апдейт ирэхээр үүснэ гээл орхисон байсан шүү дээ. Oh my god, репорт л та. Миний энэ араа экстракторууд. Oh my god. За за тэгээд бүгдээрээ адал явдлаа цоошинээр эхлүүлцгээе дээ. Хэдүүлээ өмнө нь хийж чадсан юм чи ягаад одоо тэгж зовно гэж те. Өмнө нь нэг хийгээ чадсан юм чи одоо тэрнээсээ хэд дахин илүү хийж чадна. Амархан easy. Хо бас арай өөр сэрж ийн хөө зааж байгаа энэ. Аа. Iron ingot 2, tire 4, gas can 1. Tire хэд үлдсэн яа, тэ? Аа энэ байгаа tire нэм үү? Окей. Ичлээ. Чулуу мод юм крафтлна. Крафтлах та. Юуг яаж крафтлахаа мэдчихэе мө бид нар. Oh my god.
Pickaxe. Stone pickaxe. За. 1 stick. Stone blade. Plant fiber. Stone blade нь small stone-ор хийдэг юм аа. Ой, нам зам нь бүр солиотой болчихжээ. Сүх. Stick small stone. We need a small stone. Яс сүхтэй олё. Гялс гялс юмнуудаа аваад. Тэггүй бол. Окей. Канап нь азет дээр болцсон яа, тий. Окей. Мото цохоод. Йоо, энэ саунд маунд яг хэвэрэн тэхүү. Яг хэвэрэн. Pickaxe, stick, stone blade, plant fiber. Яг таш шиг гэр нэхгүй л юм тий. Яа. Энд дотор юу байгаа үр байна? Окей. Мод энэ юу юм бэ? За энэ байшин ер нь юу юм бэ? За чи зевсэг хийчмээр юм юу байна? Бид нар одоо яаж өөрсдөө хамгаалах вэ? Жад хийх үү, тий? Spear. Stone spear. Blade нэг, уруу stick, 5 plant, plant fiber. Ичиг шулгаараа stone blade хийгээд. За зин механик амар жоохон хэцүү хിവэрэл л байна. За яг өмнөх шигээ. За 3 дээр ингээд маа. За за зевсэг болсон. Come on. Алаар нэг үсэрч тийм гинэ. За миний даац 50 кг л байгаа юм байна. За окей, хэдүүлээ ядаж нэг үсэртэй хамгаалах зэвсэгтэй болчихсон болохоор. За чи тэрнээс өмнө бандаж мандаж хийдэж штэ тий бас. Бандаж. Medical bandage. Аа, plant fiber, tallow. Alloy. А? Workbench дээр идэг антимас гаргаж авдаг тос. Аа, тийш дээ нэрэ. Мартцсан биш штэ. За ад нөгөө вампинууд нь гараад ирэх үүтэй. Вампинаас гадна дахиад өөр амтд нэмэгдсэн байсан тайснууд. Яга пика пиккуган. Оо энэ үтөрөө зай байхгүй байна гэдэг юм уу? Оо чулуу стаклэгдгүй лөө. Come on man. Оо энэ бас нөгөө нэг энэ үтөрөө чинь ингэж нэг эвлүүлж тавьдаг лөө. Амар зовлонтой. Авцгаа. Яаж орсон? Энд чи охон л юм биш үү? Стаклэгдэхгүй байна те. За нэг дугуй нь энд байна ямарчсан. Search hi. Spoiled food. Данда spoiled food-уд л юм байна. Муудсан хаалнууд. Эн дээр гарч үзээд хөөйн. Шатмат нь ямар амир загварлаг болцсон юм. Оо. Ингот. Ата блюпринт хэрэгтэй. Iron got. Come on man. Надаа нэг юу өчөөчтэй. Space өчөөчтэй. Цүнхээ томруулдаг лөө. Том цүнхтэй болдог те. Энэ хоёрыг нийлүүлсэн юм шиг. Мат миний хайсан чолоонод ямар юм нэг юм ямар шашинлаг шашинлаг тогтоов ээ мэлхий мэлхий hello яа надраа дайрах гэдэг юм чи мэлхийний махт болцсон. Өнөө ойрон зог мэлхийний мах. What is that? Би ягаад тэнийг авчлах байгаа?
А заавал бүр ингэж авах юм уу те бүр. За. Хайр. Айро ингот. Газ кэнийн хийцэн. Дахиад нэг газ кэн гэдэгт миний зүрхэнд нөөц байгаа те. Окей. Энийг баг засаад хамгийн түрүүнд хөдлөх юм байна л да. Ааха. Ата нэг хөлийн чимээ шиг юм дуугарах юм. ATV recovery and repair гинэ. Яа энийг ингэж ахаар зүгээр ингэж авчих юм байна. Олон ширхэг юм байв л. За окей. Иша бас хийчихэл та. Ма. Энд ингэ орчих. Энэ ингэ авчих, ингэ авчих. Авчих, ингэ авчих. Найс. За энэ ч нэг инвентаритай болж байна. За хашааных нь гадуур өөр юу вэ? Харъя. Map гэж байна уу? Бид нар хаана байгаа? Оо, бүр энд юм уу? Энэ маркерсэн cave location гэж байна. За, clear location, ATV location, land claim location. А, land энэ миний claim хийсэн land-ийг л байгаа юм аа, тэ? Cart location, cart карт гэж байна уу? Карт байхгүй шүү дээ. Трак бас байхгүй. Бат. За хэдүүлээ ийшээ очиж үзэх юм байна да. Хамгийн ихэнд. Аа, ногоонууд нь яг юу юм болоо? Энэ газрыг одоо чинь би яаж клейм хийх юм? Тэгэж энэ том одоо ороод би дээшээ явах боломж байх уу? Шат барьчих гарах юм байна. За жийдүүлээ чи шатыг яаж барих вүлээ? Wood log plank. Plank байхгүй л дээ бидэнд. Яагаад болохгүй байгаа? Яагаад улаагаад байгаа? Foundation хэрэгтэй юм а заавал. Foundation чи одоо юу хэрэгтэй? Plank. За plank чинь яаж барьдаг вүлээ? Биднээс нөгөө юу хэрэгтэй гэдэг вүлээ? Sabage, good luck. Land claim hole radius. Би land хэрхэн claim хийх вэ? Аа. Шон бага юм байна. Аа, за энийг. Эй. Аа. Эхлэл цэг. Аа. Ха, эхлэл цэг. Нөгөө талд харагч нь харагдахгүй. Энийг яаж нөгөө төш нь харуулах вэ? За зэ зэ зэ. End to move гинөө. Окей. Ма. Эхлэл цэг. Болж шээ. Мод банзай ичээ. Дээшээ гарч үзнэ. Начи. Ингэж удаан хийдэг лөө. Where is my soup? Where is my soup? О, бамба ханаас гараад ирв. Бид нар чин бамбатай юм байна. Төрөлхийн. Арай нэг юу шиг болчихжээ бас нэг. Бас нэг те, харва ертөнц шиг болчихжээ. Урд нь бол зүгээр нэг юм мод автоматар ингэ тавьчихсныг хэдэ юу шиг лсэн штэ. Яг үнэндээ. За. Stairs. Эндээс ингэж болчихвол үдээ. Бас болдгүй юм болоо. Ам 5 планк уу? 6 ба штт. Окей, найс. Шат маань болцсон. Тэр дэше гарч үзье. Хүүх, ямар амар баригдчих юм бэ. Хүм. Авертваа. Come on man. Аа. Мод бол амьдралыг тэтгэгч юм аа. Бүх юм модтой холбоотой. Аа л байгаа юм байна.
Тэгэнгүүтлээ одоо эндээсээ дахиад цани юу морийн шатыг. Эсвэл энэ дээр одоо юу барих хэрэгтэй юм бэ? Ваа, энэ одоо яг яах хэрэгтэй юм бэ? Come on. Энэ бүр баригдахгүй мэнэ юм бэлээ. Болие. Хай зүгээр тэгж байгаа дэрээ. Тийм амьдралгүй юм гэж байдгийн ганц нэг юм зурлаа. Болие. Одоо тэгэхээр хэдүүлээ дараагийн газар руу явна. Энэ газар руу явна. Ингээл замаад байгаа явах нь шүү. Тэгэл ингэж явж байгаа л нэг зам өнгөрөөл оройл баруун нэг салбар чигээрэл яваад тарах юм. Оо ямар гоё юм бэ. Дээр, дээр. Чи хөө яасан? Бичтгүү. Машинаар тараад гачаа. Ямар гүргэр гар бай тээ. Билхий байна, битито. А. Битито, битито. Пампкин нь авчиад хөө. А, хар устлч. Үрн хэрэгтэй. Газар тариалаа энэ шүү дээ. Тэнд машин биш дээ. Тэнд машин байна. Энэ өгөө шүү. Ямаг нэгэн зангу. Энэ л засагтахаасаа өнгөрсөн юм байна, тийм үү? Ингээд явж байгаа нэг салгалсан юмнуудтай тааралцчих өдөө юмсан жах. Мэлхий явж байгаа битэт тоо. Энэ миний энэ дөрөн дугуйтын л чимээ ингэж дугаараа дамхтаа нэг сонио. Тэг замаа дагаад явсан л үлжээтэй байх гэж би бодож байна. Машинод hello. Жата гарга. Ямар нэгэн цан гойж битэн. Оо, увцсны материал. Оо, энэ spoiled wood ирч яах. Авчиж байгаа мó бүр тэрийн. За дараагийн location дээр юу байх бол гэдэг л айгүй сонирхолтой байна. Тэгэлээ тэр location-ыг баг гэрээ болгуул яа тийг гэж өдөө энэ одоо ийшээ иргэн. Амар дуу чимээ гаргаж явж шүү мөгий. Энэ өнг мөнгөний хад чулуунууд юу юм бэлээ? Map бол амар өөрлөсөн байна. Гур шал өөр тоглоом болсон байна уу? Энэ юу вэ? Энэ юу хийсэт байна? Гал гараад байгаа мó? Яс байна? Энэ төмөр үнс нур мó? Юу вэ? Хүмүүс үдээ. Ачаара би эднэрээга. Энэ хүмүүс л байх шиг байх юм. Амтан биш. Баярлаа. Ой, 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 ой. What the heck? Ой, ой, ой. Ой, ой, ой. Ой, ой, ой. Ямар ирж байгаа мэрж байгаа сонсогдуул та ямар сонин гарууд вэ? Значит, ну и...
Dead body. Тэгэд айцсан. Итгэдэсэ юу юу алчва. Би сая итгэдэ юу алчв. Тэг юу ончв. Хар устлсан чи юу ч байхгүй. What the heck? Бороо оронос. Нөгөө вампинууд ч нэг орилж морилоод ирдэгсэн. Бид нар байхгүй. Хэк. Оо. Фриж, солар, батарей, люм, гэрэл, металл, стөв, экстрактор асуур нь штэ. А, нөгөө ном хайж олддог гэсэн болоод ийм болчихж байгаа юм байна. Oh, first aid. Nice. Ном хайж олохоо болоод шууд ингээд авчдаг болчихж байгаа юм. Оо, хоолыг нитчих л да. Оо, watermelon. Оо, дахиад хоол. Аун. Чинь nice. Энд юм байгаа да. Үгүй. Энд юм байгаа да. Оо, түүх юм ах. Nice. Цэнх гэхдээ жоохон тийм цусрах гिचрэх үү царай зүстэй. Хараад байна уу? Надад тэгж харагдсан. Нүрс. Wire, potato. Wire. That's wire-ийг яаж багтаах вэ? Найс, бич үсэл зай талбай болох та. Мундаг юм аа. Стаклэгт нэстэй, найс. Аа, эдрээс ингэж ер нь лүүт алах юм байна штэ. Энэ үрсэл лүүтний газар юм байна. Эмпти. Эл байшинга тойроод алах ч гэдэг те сайхан гараад. За одоо тэгвэл хэдүүлээ өөрсдийнхээ зүгээр амьдрах газраа олох юм байна. За амьдрах газрыг заяо хэдүүлээ сайн харж байгаа сонгоё. Энд очи. Устай ойрхон заяо. Модтойгоо ойрхон юм шиг байна. Тэгээ энийг өөр газртай ойрхон, агуутайгоо ойрхон. Болч байна уу? Болч байна. Йоо энэ манан зан ямар амар болцсон юм бэ? Энэ тоглоом чинь бүр шал өөр тоглоом болчихжээ. Би одоо модон дунд явж байгаа сте тийм моднууд нь энэ л юм. Тэгэхээр би яг зөв газраас авах. Устай модтай. Тэгээд нэг цөл шиг өнгөнтэй агуутай. Ой. Үе. Нэг яман дунах юм шивстэй би одоо. Oh my god. Би яман дунах чинь тэхүү. Яманд би унах шахлаа тэхүү. Hello. You meet. Might. Тусаа би яаж нөхөх юм болоо. Толгой эргэтэй шүү. Ингиж яагаад унчих юу дээ. Гэж та. Антач нэг мед кит байгаа штэ. Тэрийг хэрэгжүүлж яд юм бдэ ерөөсөө. Аа, заавал. Чи ингэж зовж яхаар хэрэгэлсэн дэр. Эхний эпизод дээр өвч өнгө болохгүй шүү. Тэр чсмэ бүр яман төөй. Чихгүй штэ. Ямануудаас болгоомжтой байхгүй. Эдрийг зур ном сумдах юм байна. Харуулж алах юм байна. Зайж гараа. Бат я хара салаад зам болч дүүлээ. Зодч. Газрыг ийм амир өөр болгосон чи одоо миний муу хуучин муу хөрхи. Дээр бол
арчигдхаас яах вэ? Газар дор орцсон байт энэ дөөр амар ой. Энэ талтай хаттай энэ хавдан л амьдэр хаар юм байна. Энэ л миний гэр болох газар байна да. Оо энэ исто сайхан тгшхэн газар. Энд бэрч. Охохо. За энэ ч хэдүүлээ нөгөө нэг марка тавинаа. Энэ бол миний нутаг. Ятч. Нэг нь аа. Дош. Оо миний дошны энэ хараа. Торгийг хараа. Ийм том. Яах вэ миний дошийг та нар. За дошин дээр хэдүүлээ юм байна. Хамгийн дөрөнд фаундишнуудаа байна. Аж жоохон энэ нөгөө нэг материалнуудаас жоохон зайтай хан шиг. Ингээд, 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 ингээд. Ингээд за тавыг харьцгаана. За дөрөв. Байшингаа босхой зөө суурийн тавьчи. За энд дээр хэдүүлээ одоо нөгөө планкуудаа хийнэ. Шүнжэнгээ ажилланда. Одоо унт хэрэгтэй байдаг бас ажиогоор нэж хад. Ор. Заавал фаундейшн дээр үү. Окей. Хэрэг хийх хэрэгтэй. Тэргээр хэдүүлээ модоо зүгдэг байсан. Харин ч мод авах гэж хол явахгүй. Метахан газар хэлээ. Байрлалч шиг боллоо шүү. Эд маргааш гээ орохоор энэ чулуунуудын цохиж үзэн. Дотроос нь өөр материалууд нүггүй юу те. Фаундишнтэй олчлаа. Тэнгүүтлээ энэ дээр ороо хийгээд унтчихэд хөө. Энд юу орхтээ? Планк. Юу л амт планк байна? Эй, онт. За нэг иймэрхүү газар ирсэн юм байна бид нар шүн. За аж та энэ гарн дээр маань цус байгаад байгаа юм байна одоо хүртэл. Карт тэргийг одоо яаж хийдэг юм бэ? Оо энэ бэ штэ. А wood log plank nail. Plank nail. Plank nail. Унаага олж ирээ. Унааны арт юуга хатас байгаа. Энэ яманод их овоо байли те. Намайг алдашгсан шүү. Эндээс нэг хэдэн хатас авчтаа. Ав. Хава хатас өлөө. А 10 хатас юм. Нейл. Нейл үстэй. А скрю юм уу? Оо ком он. Үлбах. Үлбах. Эч айрон фрагмент таа. Магадгүй нүгээр скрүв хийдэг байж болно шүү дээ. Тийм үстэй скрүв. Аа, тек. Айрон инготор их юм уу? Айрон инготыг юугаар ихвлээ? 5 фрагмент шатаах юм байна. За за хэдүүлээ тэрхтээ болтлоо. Утрах юм байна. Материалууд авчих уу? Йоо, тараага авчих юм байна. Өнгөрөн бэ. Chest. Chest гэж юм хийх хэрэгтэй. Oh my god. Ямар их юм хийд юм бэ бодоод тах. Storage. Storage container. Нашар. Баярлаа. Plank. Багх. Амин plank хэрэгтэй байна. Тэгээ энэ хавийн одноодыг дуусгах. Ягаад чи биднийг урд нь тоглоцдог байснаас илүү удаан гүдэг болчихсон шиг санагдаад их надад. Эсвэл миний жоохон даац их болоод ингэдэг нөө. Уул гайгүй л байна. За ингээд нэг аач ахуй амьдралын нэг тэмтэй өдөртэй цаг хугацаанууд өнгөрч байна. Энд нэрээ оо ядарц. Энд нэрээ хитэн банц байгаа санагдаад их. Яа. Аа нэг ишээ нэ. Юм шатаадаг furnace-ийг ингээд яаж хийх вүлээ? Аа. Stone Forge. Энэгээр чин ингот гарч ирдэг үлээ. 25 чулуу. Юу хэн байхав? Амар өд өөрө түгэ дав гэд.
За ичдэг хивээр хэлэн үү? Хүгийн. Хүгийн. Хүгийн тоглоомны хүгийн механик. Эсвэл энэ тоглоомныхоо зарчмыг нь мэддэг болохоор ер нь жоохон хурдтай яваад нүгөө юу? За, энэ дээр чинь ёо энэ дүүд нь юу вэ? Oh no. За за гараад ир гараад ир. Гараад ирэнгүүт нь дээр байгаа шүү. Энэ гарны цусыг яаж арилгах юм бэ? Уух хэстэй баг та. Ингээ бохиртоод ингээ сүултээ юу яах вэ? Юу хөө. Бич инготтой олж байгаа хадаастай болоод хадаастай олж байгаа тэргээ ийгээ тэргээ ийж байгаа модо бөөнөр навчирд хурдан хурдан юм уу барих гэдэг шүү дээ. Олно. Тэгвэл нааша цааша дахин дахин ингээ л гуглдвал бид нар аим их цаг алдна. Оо гуглэ гуглэ гуглэ. Наймр удаан гүтгэлчээ. Мэдээдээ тэнд бид нар чи ингээд өсөрч мөсрээд болоод дээсэн бүр болцсон биш дээ. Эх хөрхи. За тэнгүүдлэ хадаасыг чин бид нар он пятнар шот анвил дээр хэд юм уу? Анвил н хаанагайн хаанагайн хав ингот орд юм байна. За тэгэхээр хэдүүл битүү 100 бэлтгэндэ. За яа тий 200 зэрэг ажиллуулъя чадах юм чам. А хэрвээ хав байх юм бол бүгд зэрэг шатан гутлаа. Сонирхолтой 2-2 ингот гаргаад өгч юм байна. За тэгээд дөрвийг нэмж барьж байгаа учраас бидэнд 100 ширхэг юу хэрэгтэй болчихжээ. Чолоо. Олно шүү дээ. 100 чолоо юу хэм багт. Оо айрон болчихсон юм байна. Nice, thank you. Биш, яг хурд явчмаар байна. Яг хурдлчмаар байна. Та болохгүй бол би бүр заваар шүү. Зал надаа бас байгаа шүү. Би чадчих шүү. Бүр болохгүй бол би ингийн заяа. Адр энэ доо бүх юм надаа өгдөг. Яви чулуунд явнаа. Зя цохоод байна да. Ингээ машин дээр зөөчихд яах юм та нар? Аа цэтэрсэн мэтэрсэн байхгүй шүү надаа. Ингээ гой нөгөө нэг хайлайт болдг нь гоё гоёлчжээ энэ чулуунууд нь хагарч мэтэрсэн юмуд нь. Хаашаа өсөрч үгээд байхад тахгүй. Яагаад айгуул апгрейд хийгээд энэ дөрөн дугуйтийнхаа энэ тоорыг нь томсгож момсгодог. Арай том чест эсвэл чест давхарлаж махруулж нэмж мэмж болдог болчултээ. Тасарлаа тасарлаа. Өө ин ганцхан чулууг аваад 800 грамны медик гэх юм уу те. Өчтөхгүй өхлөө штэ. За манайхан бид нар том утгахгүй. Төмөрийн үйлдвэртэй болох гэж байна. Яасан зовлонтой юм бэ? Би ч гэсэн би юугаа модо бэлдээт хийгээ, түлхээгээ бэлдээт хий. Тэгээд таац барих хөстө олчлаа тий одоо байна. Оо май гад. За, вол. Бүт болье. Бүт болье. Материалуудыг хурдан наашин цайсан зөөх чадамжгүй юм бижиж. Байшин том юм барих гэж чичиргүүгээр барих эхлээд чадамжтай болгох юмнуудыг хийх нь хамгийн зөв. Одоо ядаж тэргээ босгож байгаа юм тий. Тэгэх юм бол модоо ахиухан зүн шүү дээ. Тэгвээ одоо би хэд явах юм бэ? Бохгүй. Энэ модны текстчер надад гажигтай харагдаад байна. Хоёр давхар мод байгаа юм эсвэл Oh come on, миний сүхийг өрчтэй гинэ. Nice. Одоо асна үстэ. Nice тийм бэл үүдээ ёо. Тэгэж төлөний мод бэлт хэрэгтэй. Тэний хагалсан мод маань хаана вэ? А энд байна. Harvest.
А чи эн чин нилэн юм одын зуух руу ордог билүү? Стик л ордог билүү? Орхой байна. Окей. Арай гэж те ингээд дээвэрмэр барай дуусангууд борон зогсож байгаа хөөхгүй амьдрал ийм бэлэр байгаа шүү дээ. Ер нь үтээц. Амар цаа. Эндэр бүр хамаг амар амар юм хийлгээл. Йох гэл тэгэнгүүт борон тусч. Шал утгагүй байгаач бүр инкер бүр уур үрээд хил таваад бүр болоо миний өгшөө гэмээр оос те. За найс. За шатцсан ихнээсээ. Оо. Би шинэ хийх чулуунууд олох хэрэгтэй юм те. Бас ал шим тижэлүүд дагсаж байна. Айгуул миний карманд байсан махнууд мутсан баха. Айгуул болоо. А тэгээш энэ бүгдээрээ чулуунууда жирч бийлдээ гэсэн чинь унлаа бүгдээрээ яг унлаа. Охоо, тэгжэл таараа. Цангаж өгөх гээд байгаа юм байна. Усанд явъя. Шот голоос ус авчиж болох байлгүй дээ. Нөө мэлхийний мах зах хитэн мэднэ гэл амир. Сүртэ сүртэ юм яриа л. Ясч байх. Арын хаалт мэлхий гэж мэгэдс чи яс гараа угаачлаа. Тэнгүүтлээ. Ой, дахиад уу? Цангасыг хөвөрөл байгаа юм одоо. А за одоо болцсон шүү дээ. Ам мод мөргөөд эвдлээд онголтоод нисээд дэлбрээд чүйдээ. Иш миний мо баланс их юм. Одоо ингээд л дараагийн шатаалтнаас бараг 2 ингот гараад ирнэ. Тэнгүүд хэдүүлээ тэгэл анимилач хийлээ. Юутач боллоо. Адаастач боллоо. Тэнгүү шууд тэрхтээ боллоо. Ямар өвдө. Oh my god. Ямар өвдө. Гайхамшигтай. Ма. Энд дээр ва адаастаа болцсон. Тэрэг. Тэрэг. Одоо хэдүүлээ тэрэг юм. Come on. Where is тэрэг? Where is тэрэг? Карт. Одоо карт. Yeah. Дүүд, бидэнд карт. Аа, wood log. За 10 хадаасаа хийчээ. Lank. 10. 1, 2, 3, 4, 5, 6. Энд 4 байгаа. Яа, 3 log одоо юу юм бэ? Ямар ч асуудалгүй штэ. За ингээд бидтрийн гайхамшигтай алдарт тэр гэргийн ирлээ. Тэргний одоо нөгөө нэг гажиг байдаг гэсэн шүү дээ. Тэр шийдэгдсэн юм болоо. Тэгээ тэргий чинь юу яадаг гэсэн шүү дээ. Ингээд тэргэн дээр оо энэ яг албан ёсоор тавьж болตก болчих. Албан ёсоор шүү гайс. Бүр яг албан ёсоор шүү. Найс. За ингээд одоо бидтрийн амьдрал ахуй цэцгэлэн шинээр ихтэн бүх юм шинээр эхэлж байгаа. Тэгээд маш хурдтай явах боломжтой болж байна. Бид нар тоглоомоо мэддэг учраас маш хурдан учрын болоод гэлс гэлс юмнуудаа хийгээ явчихжээ. Тэгээд айгу дайггүй шүү. За за гайс тэгээд инфекттэй шинээр эхэлж байгаа та нар таалагдж байгаах. Лайка дараараа subscribe хийж амжиг үзчихсэн хүмүүс яхам subscribe гэрээ. Аа мэдгүй шинээр эхлэх нэг сайн гонгтой ч юм шиг тгсэрнэ бас амар сонирхолтой ч юм шиг нэг тийм гоё байна.
нэг тийм хуучны мэдрэмжүүд орч байгаа. Нэг л гоё юм. Тэгээ та нарт таалагдах байх. Бид нар өмнөхөд бол хамаагүй хурдтай явах болно. Тэгээ дээрэс нь шин зүйлс амар нэмэгдсэн байгаа учраас яг өмнөх юм автчихж байгаа биш маш өөр өөр сонирхолтой бараг л өөр тоглоом шиг мэдрэмжээг өгөх байхаа. Тэгээ таалагдсан байх. Өнөөдөр тэгээ бидэнтэй хамт Мериндагийн цоо шин хамт хам боргоцоны хамттай ойлбар манд хамт байлаа. Тэгээ бид нарыг гунгийг хуваалцлаа. Их бус боллоо, хань боллоо. Тэгээ бидний ивент итгэсэн Мериндада маш их баярлаа. Тэгээ та нар ба хамтлж үзээгүй бол хамтлаад үзээрэй. За окей, тэгээ бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түрүүштэй.